Хүүхэд залуучууд гэр бүлийн амьд харилцаа, чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх орчин нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор 4.2 тэрбумын өртгөөр болсон Монгол Улстай 3-р жагсаах баруун бүсийн хүүхэд залуучуудын соёл амралтын хүрээлэн нь ашиглалтанд орсон цагаас хойш томоохон засвар шинжилгээ хийдлгүйгээр 6 жилийн ард орхив. Ашиглалтын явцад эвдэрч илэгдсэн олон зүйлс байгаа бөгөөд энэ хаврын хүчтэй салхишуурга байгалийн давтагдшгүй хүчин зүйлийн улмаас тоглоомуудын хянах самбар эвдэрч, хөл бөмбөгийн талбайн хиймэл зүлэг хуулрч, сүдрвчний дээвэр унсан зэрэг нийт 20 гаруй сая төгрөгийн хохирол учирсан байна. Энэ мэт тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэх зорилгоор энэ сарын 29-ний өдөр аймгийн засаг дарга Гасан Дондог хүүхдийн паркийн нөхцөл байдалтай газар дээр нь очиж танилцсан юм. Зарим нэг зүйлүүд бол аймгийн засгийн хуудуд ялангуяа хөдөлмөрийн талбайн тогтолтыг бол мэд шийдвэрлэе гэж өнөөдөр шийдэж байна. За төв хаалгын бас бодож шунгах мэтлэнгэр ингээд хүний их мөнгө төрөнг зарахгүйгээр ингээд зарцуулаад хөдөлмөр зарцуулаад одоо үйл ажиллагаа явуулчих ажлууд бол олон байна. Энийг бол бүгд эрэ санаачлаараа хий. Ховдчуудынхаа одоо ярьж байгаа одоо шүүмжлэгийг бол хүлээж авч байгаа. Энэ хүүхэд залуучуудын чөлөөт амралтын бүс буюу бас нэг хүүхэд залуучууд сайхан одоо чөлөөт цаг өнгөрүүлчдэг ийм газрыг бол бид нэр цаашдаа бий болох нь зөв. Энийг бол үргэлжлүүлэх ёстой. Мөнгө санхүүгийн хувьд хүнд байгаа. За энэ жил бол уг нь 18-нд 200 сая төгрөгийг засвар үйлчлэг урсгал зардал дээр тавьсан болооч манай иргэдийн хурал дээр бол энэ мөнгө бол хасагдсан. Тийм учраас мөнгө бол хүнд. А энэ бол яг ажихуун зарчмаараа бол явагдана. А гэхдээ сэтгэл гаргаад хог хаяхгүйгээр юмын сүйтгэхгүйгээр дотор нь байгаа олон одоо тоглоомуудыг талбай бол хөөхдөд орж ир тоглох явцтай бол мураадаг, эвддэг, сүйдэлдэг ийм ажил байна гэж одоо өнөөдөр энэ сахиул ярьж байна. Тэгэхээр энэ бүгдийг бас цаашдаа анхаар сэтгэл гаргаж хүм болгоо энэ сэтгэлтэй байжээж энэ одоо бас өнгөтэй өөттэй байна шүү гэдэг бас анхааруулж хэлмээр байна. Мөн ашиглалтанд орсон цагаасаа зарим тоглоом хэрэгсэл нь бүрэн ажиллаагүй. Гэрэл цахилгаан услахааны систем гэмтсэн болон ногоон байгууламж услах хутгууд бүрэн ашиглалтанд ороагүй зэрэг зөрчил дутагдлууд байгаа юм. Тиймээс эдгээр тоглоом хэрэгслийн засвар арчлыг яаралтай хийж хэрэгжүүлэн ногоон байгууламжийн услалтыг цаг алдалгүй хийж гүйцэтгэхийг үүрэг болголоо. Мөн эх бүрүү гаргийн бүх нийтийн их цэвэрлэгээний өдрийн хүрээнд боловсрол соёлын байгууллагуудыг хүүхдийн паркийн цэвэрлэгээ болон зарим засвар арчлалт дээр ажиллахыг холбогдох байгууллагуудын дарга удирдлагуудад талхсан юм. Хүүхд залуучуудын гэр бүлийн одоо хэрэгцээг хангасан ийм тоглоомуудыг оруулж ирэх шаардлагатай болчиход байгаа юм аа. Тэгээ бид ер нь бол энэ жил ингээд ихний тоглоомоо бол одоо өрсөлдсөн байдлаар аваад ирсэн байна. Одоо тэр машин дээр одоо манай ачаа ирсэн байна. За одоо мөн үргэлжлүүлээд нэлээд хэдэн тоглоомуудыг оруулж ирэхээр төлөвлөлдсөн, төсөвлөлдсөн. Одоо ингээм аймгийн дарга маань үзээд одоо засаг даргатай бас хилцэл хийж байна. Жолон сумын даргатай бас хилцэл хийж байна. Ингээд тодорхой хөрөнгө оруулалтуудыг хийхээр ярилцаад байна. Тэрээр үндсэн 13 тоглоомтойч 2017 оны байдлаар ажиллаж байсан 8 тоглоомны арчлал засварын үйл ажиллагааг бүрэн дуусгаж 5-р сарын 10 гэхэд хэвийн ажиллах боломжтой болно гэдгээ хэлж байлаа. Мянган уулцт орон нутгийн өмчүүд аж ахуйн тооцоод үйлдвэрийн газар өнгөрсөн 2017 онд 42 сая төгрөгийн алдагдалттай ажилласан хэдий боловч паркд засвар шинжилгээ хийх шаардлагатай бараметрал төдийгүй шинээр тоглоом авах төсвийг орон нутгийн удирдлагуудтай хамтран шийдвэрлэж эхний ээлжийн тоглоом засварын материал ирээд байна.